Өдөржин бэлдсэн мал задгай газар хотлож, үдшийн буурал хийгээ толгод домон хүүшилж, өнөө болсон явдлыг ам дамжин хуучилж, өвөр шөнийн болзоог залуухан хосууд товлож, цуу хаях наадамд үеийнхэн голцуу цуглаж, цуутын цагаан ачгүйг овоо багчруулж ярьж, сарны гэрэлтэй салхийг цэлмийн хүрхэвч, сайлын хүнтэй сөнөд түүхий цэцгийг өвж, орон Монгол хотуудыг оройголж байгаа тэр ай. Мичид долоон мурхан тоо нарлах цагаар мэндийн гурвалжин өрх дөрвөлжин болох шөнөөр амрагийн болзоотой бүсгүй сэрүүхэн байх тохироор аргамаг хөлгийн хазаар айлын шон дээр шаргив аа. Үзэхээс ихийг үзсэн өндөр настай ээжийн уур тэмдгэрэх үеэр өрхөөн даллаж явахдаа хүлэг нэзгүй шон дээрх нойтон хомоолыг үзэчхээд хүргэнтэй болох нь ээ манайх гэж хүүхэн насаа дурсав. Азийн тэнгэртэй гэгээ Монголд айл нэмэх гэж байгаа тэр ай.